За өнөөдөр би та бүхэнд personality буюу бие хүний хувь шин чанар ба анлайлын тухай ярья. За personality гэдэг үг бол латин хэлний persona гэсэн үгнээс гаралтай баг гэдэг утгатай үг юм а. Өөрөөр хэлбэл энэ бол хүн гэдэг бол сэтгэл хөдлөл, зан төлөв, танин мэдэхүйн хувьд одоо маш олон шин чанаруудаас бүрдэж байдаг учраас эрт дээр үеийн сэтгэгчдээс ахуулаад эрдэмтэн судлаачид бол энэ үгийг хэрэгжүүлж ирсэн байгаа юм. За тэгээд орчин үеийн хувьд бол хүний зан төлөвийг тодорхойлох олон тестүүд байдаг. За тестүүдийг өнөөдөр хэрэглээд маш их өргөнөөр хэрэглэж байгаа нэг тест бол Myers ба Briggs-ийн тест байгаа. За энэ бол Myers and Briggs гэсэн хоёр хүний боловсруулсан тест байгаа. За ерөнхийдөө энэ тестийн одоо агуулгын нь үндэс нь бол Германы эрдэмтнээс гаралтай. За тэгээд энэ тестийн гол агуулга нь юу юм бэ гэхээр зэрэг хүний хүртэхүү буюу альва юмыг одоо хүлээн авах байдал нь бол харилцан адилгүй байдаг хүн болгоно. Тэгэхээр зэрэг үүн дээр тулгуурлаад тэр одоо харилцан адилгүй байгаа зүйл дээр тулгуурлаад хүн болгон түүндээ өөр өөр хариу үйлс үзүүлдэг. Шийдвэр гаргахтаа мөн өөр өөр шийдвэр гаргалтыг хийдэг. Тэгэхээр зэрэг энэ маань өөрөө хүмүүс хэрхэн яаж илэрдэг вэ гэдгийг илрүүлдэг тест байгаа юм аа. За тэгэхээр зэрэг энэ хүн Myers-Briggs-ийн тестийн агуулга нь бол одоо энэ тест дээр үндэслээд агуулга нь бол бүрэлдсэн байгаа. За тэгээд манлайлалтай чухам хүн энэ одоо бие хүний шин чанарыг тодорхойлох тест маань ямар одоо уялдаа холбоотой юм бэ гэвэл ер нь бол энэ Myers-Briggs-ийн тест бол хүн болгонд манлайлалын чадвар байдаг гэж үздэг. Гэхдээ тухайн хүний өөрийнх нь хувь хүнийн хүнийх нь шин чанараас нь шалтгаалаад тэрхүү манлайлалын чадвар нь ямар хэв маягтай байна вэ гэдгийг бол илэрхийлэх боломжтой юм аа гэж үзсэн байгаа. За тэгэхээр зэрэг ерөн сэтгэл зүйн хүрээнд болвол хүн болвол өөрөө өөрийгөө танин мэдсэний үндсэндээ бусдыг манлайлах, бусдыг дагуулах боломжтой гэж үздэг. Тэгэхээр зэрэг би өөрөө хуу хүний хувьд тийм ээ би хүний хувьд ямар зан төлөвтэй юм бэ? Яг хийдэ гэдгийг мэдсэний үндсэндээ за тэгвэл надад ямар манлайллын хэм маяг тохирох юм бэ? Би бусдыг яаж хэрхэн манлайлж чадах юм бэ гэдгийг одоо тактик боловсруулах шаардлагатай болно. Тэгэхээр зэрэг энэхүү тест бол таны өөрөө өөрийгөө танин мэдэхэд маш чухал тест юм байна. За тэгээд сүүлийн үеийн судалгаагаас авч үзэхэд болвол Fortune дах 100 компаниас болвол 89 компани нь болвол энэхүү тестийг хэрэглэж байна. За хэрэглэж байгаа хүрээ нь бол баг бүрдүүлэхэд одоо team building гэж ярьдаг. За манлайллын coaching, leadership coaching, за гүйцэтгэх онцгой чадамжийн менежмент буюу executive talent management гэж сүүлийн үед бас нэлээд их одоо хурцтай хөгжиж байгаа хэлбэр байгаа. За эдгээрийн үйл ажиллагаанд бол энэхүү тестийг болоод хэрэглэж байгаа. За гэхдээ яг эдгээр компаниуд бол ихэнх нь бол тестийнхаа үзүүлэлтийг бол нууцлалж байна гэсэн ийм хариу бол судалгаагаар гарсан. За энэ маань ямар учиртай юм бэ гэхээр зэрэг тухайн тестийг бол тухайн компани дахин давтагдшгүй байдал болоод үндэстэн соёлын ялгаа зэргээс хамаарат тийм ээ үзүүлэлтүүдэн дотроо бас хоорондоо ялгаатай байх боломжтой гэдэг энэ одоо агуулгыг бол илэрхийлж байгаа юм аа. За тэгэхээр зэрэг ер нь бол манлайллын суралцж байгаа манлайлагч та бүхэнд бол энэ хүү тестэд өөрөө өөрийгөө танин мэдэхэд маш чухал тест юм шүү гэж хэлж байна. За баярлалаа.